За сүүлийн өдрүүдэд Скандинавын хойгийн улс орнуудад их хэмжээний бороо орсны улмаас нийтийн тээвэр болон олон салбарт бол нэлээд бэрхшээл үүссэн. Та бүхэнд гэрэл зураг дээр очив Швед улсад хоёр хотын хооронд явжсэн галт тэрэг замаасаа гарч осолдсон байна. Ям учраас хоёрын өдрүүдэд дахиад бороо их хэмжээгээр орно. Тэгэхээр нийтийн тээвэр зочигчдын аюулгүй байдлыг хангах үүднээс зарим чиглэлийн галт тэрэгний үйлчлэгийг бол зогсоосон юм байна. Ба Швед, Норвег, Дан улсуудад их хэмжээний бороо орж байгаа. За засгийн газрууд цагуурын агентлагуудаас тайлбарлаж энэ бол уур амьсгалын өөрчлөлтийн улмаас ийм их хэмжээний бороо орж байна. Жишээ нь зөвхөн BBC телевизийн вебсайтын дээр бичсэнээр бол Швед улсад өнгөрсөн 25 жил, Норвег улсад өнгөрсөн 50 жилийн хугацаанд орж байгаа ийм их хэмжээний хурд ундас ойрын өдрүүдэд орсон. За дахиад орох төлөвтэй байгаа гэж. Тэгвэл мэдээж уур амьсгалын өөрчлөлт дэлхийн дулаар л ягаад үер ган гачиг гэдэг энэ байгалийн үзэгдэл илүү оо хохирол үзүүл хэмжээнд хүрчвэ гэдэг асуудал өөрөө барууны улс төрд маш их маргаан мэтгэлцээний сэдв болдог. Тэгээ нэгэн үндэсний байгууллагч энэ 100 уур амьсгалын өөрчлөлийн сэр тайлан гаргалаа. Тэр тайлангаа олон нийтэд сэтгэл төрүүлэхин тулд дэлхий бол буцалж байна гэдэг ийм өгүүлбэр оруулсан. За энийг нь жишээ нийгмийн сүлжээ Twitter, Facebook энэ барууны том хэвлэлүүд бол асар их ширүүн болж байна. Юу буцална гэж яг юу яриад байна гэж. Ус 100 градус буцалдаг. Буцалсан ус. За метал 1000 градус чинь. Гэхдээ дэлхий буцална гэж юу яриад байна гэж. Тэгээ ийм маргаан мэтгэл бол маш өтөхтэй өрнөж байгаа. За мэдээж хэрэг барууны үзэлтэй, баруун жигүүрийн намуудын хувьд бол ярьж байгаа бол тайлбарны өгөхөр дэлхий бол энэ олон тэрбум жилийн энэ насжилтынхаа хугацаанд уур амьсгалын өөрчлөлийн олон мөчлөгүүдийг даван тоолсон. Хүйтрэл, дулаарл. Тэгэхээр энэ уур амьсгалын өөрч, энэ үер, энэ ган амшиг бол хэрвээ хүн нөлөөтэй байсан юм бол ягаад энэс бид бол ийм юм тохиолдож сэргийлж чадахгүй. За давжгүй хүчин зүйл гэдэг зүйлийг ярьдаг, байгалийн амшигуд гэж ярьдаг. За ямар ч үсэн Скандинавын хойгийн Швед, Норвег, Дан улсууд дойрын өдрүүд бороотой их хэмжээний хурд онц яхаар гол нь 10 жилийн дунджаас илүү хэмжээний бороо орчин. За үүний улмаас нийтийн тээврийн үйлчлэгээ нэлээд тасалдаж байна гэдгийг хэвлэл онцлжээ.